Hi guys. Би одоо яаж чинь гэж бичлэг рүү явах гэж байна. Энд чинь ингээ микрофон хувцас муцаа хийчдэг. Гэхдээ би өнөөдөр тоглолтын хувцас би өөрөө шууд өмссөн байна. Тэгээд цүнхтэйгээ тэгээд миний үнэн чамд туслах. Энэ юу юм бэ гэхлээр нөгөө нэг нотын тээвэр байдаг шүү дээ. Тэр нотын тээвэр. Гэхдээ нотын тээвэр дээр нот тавихгүй, таблет тавина. Ажилдаа авч ирээ. Өнөөдөр шинэ куб дуучинтай болохоор ирсэн. Bye. Bye bye guys. Let's go. Ah, sorry. No, because I see this. And I thought I have to go and Mimi. I see Mimi. Yeah, with Mimi outside. We are not sings. We are Sidameri. Ah, yeah. So, Yes, so. But I don't understand because I we go outside now. No? Outside. Oh, we need to be ready in outside, I guess. My clothes is in the bag. Say hi to my vlog. I'm vlogger. Тэр машин руу явж байна. Hi. Hola. Манай юу н акробат ч хоёр найз байна. Машин дээр хүлээж байна. My app. Би өнөөдөр нөгөө нэг хөл хийцэн чинь хөл нуруу хэвлийн хэсгээ дасгал хийгээд тэгээд тэгсэн чинь би яг нуруундаа жоохон эвгүй юм оруулсан юм шиг байна. Тэгээ аймар өвдөд ингээд юм оруулчихаар ингээд хөдөлж болохгүй сонин болчихдог шүү дээ. Яг тийм болчихсон. This is my fitness. Oye, me voy ahora a tratar de que me recojan a mí de aquí. Миний юмнууд байна. Ажлаа дууссан. Ийм гоё хотелд ирсэн өнөөдөр. Миний хамгийн дуртай хотел. Дууссан байна. Одоо гэр рүү гарах гэж байна. Миний үс ингээд тоглохын дараа ингээд ийм болчихдээ. Жоохон салхилах гараад ирлээ. Тоглолтын дараа ингээд 11 цаг одоо өнгөрсөн байна. Өнгөрсөн байна. Гэхдээ гадаа яг ийм байдаг. Нам гүм газар байна. Шөнө болохоор ингээд ийм нам гүм байгаа шүү дээ. Тоглолтоо дууссан. Тэгээ өнөөдөр аймар мундаг дуучинтай хамт ажилласан. Hello. Маш мундаг дуучинтай ажилласан. Вау. Бүр яг хэлэх үг алга. Аймар сайн одоо өнгөө маш сайн цэвэрхэн авдаг. Тэнгүүтээ оо зүгээр л ингээл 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 бүр одоо юу гэдэг чинь аймар сайн болдог. Тийм байсан. Би дэлгүүр дээр чинь жоохон амттай юм аваад гэртээ гараад идье да. Ажлаасаа орж ирээд байж байна. Энэ хэсгийг жоохон цэцэлсэн. Арай шкафтай болж хэмжээгүй байна. Тэгээ би ингээ гярхам гэрлүүд асааж байна. Гоё орчин бүрдүүлье гэж бодоод байж. Вау! Nice. Би сүүлийн 2 хоног аймар дуулдаг дуучинтай ажиллалаа. Тэрнийхээ сонин сайхныг яръя гэж бодлоо. Манайд нэм одоо ингээд өмнө нь ажиллаж байсан хүмүүс дандаа ихэвчлэн Украин, Колумб хүмүүс байдаг гэсэн байхгүй юу. Тэгээд энэ удаад ажиллаж байгаа хүмүүс нь болохоор бараг л 90% нь Кубаас болсон. Эхний өдөр ажиллаад л бүр ингээд вау гэж бодсон юм. Эхний дууг нь сонсоод би бүр яаж ийм гоё дуулдаг гэж яаж энэ компанид сонгож тоож ирсэн болоо гэж би бодсон. Яагаад гэвэл би одоо хүртэл би өөрийгөө аймар дутуу үнэлдэг байхгүй юу. Яг харууд ингээд аймар тийм нэг huge хоолойтой байдаг шүү дээ. Ажиллаж утсан чинь.. Би бүр ингээд суралцмаар санагдаж байгаа. Бүр ингээд миний хувьд бол үнэхээр цагаан атаархалд орж байгаа байхгүй. Яг миний цагаан булаач. Тэснээс би ийм багаж угаасаж үзэж аймар гоё юм. Би одоо болохоор ингээд тоглолтынхоо програм дээр нэмж панорамууд оруулах чинь. Би бүр өнөөдөр аймар ядарчлаа. Би бүр ингээд нийлүүчм. Нэг жоохон унтраач юм уу? 그 국물 낼 때 멸치를 넣잖아요. 근데 Ингээд ядаргаанаас болоод ингээд юм гарцсан. Ядаргаанаас жоох тий нөгөө нэг дархлааны систем унахаар ингээд гарчдаг байхгүй юу миний чи. Ингээд батга биш за юу. Түр ингээд аймар том бондор өвчтэй юм гарч идэг гэсэн. Тэгээ би ингээд асууж утсан чинь дархлааны систем дараадахаар унахаараа тийм болчдөг гинэ. Тэгээ би одоо уг нь би өнөөдөр маш их юм төлөвлөөд гэртээ ирсэн боловч би яг ингээд дасгалдаа их болсон юм уу мэдэхгүй. Би бүр миний би нэлээн ингээд сулдаад ингээ унах гээд байгаа мэдрэмж байгаад байна. Тэгээ би одоо нүрээ яг яаж угаана гэж бодож байна. Угаадаг л та тий. Бас тийм үү. Яа. Газар амьдрах амьдралдаа дасч байна даа. Фитнестэй гарах гэж байна. 20 минут бэлдээд явж ирлээ. Нөгөө хөл идэн чинь миний бүр хөл нийл өвчин. Тэгээ өнөөдөр би дахиад хөл өгцөг хийнэ. Өглөөний нар. Би бүр аймар булгарцсан болохоор шаттай хэсгээр явхаар надад айгүй хэцүү юм. Ингээд бэлтгэлээ эхлээд удаагүй байгаа болохоор тэгээд дасгалаа би бас сайн хийсэн юм шиг байна. Ортол нь хийсэн юм шиг байна. Алхахад айгүй нөгөө нэг час хийж өвдөд. Би түрүүчээ алга болгосон юм шиг байна. Одоо бүр сойлуулсан байж сойлуулах жоохон. Энд чинь ерөөсөө хэзээ ч тийм нөгөө нэг хулгай тэрэн гардаг газар биш байхгүй юу уг нь. Тэгсэн миний цүнхэнд байгаагүй, гэрт байгаагүй. Хааш орсон юм бол? Юу ч гэсэн гэртээ очоод үзье та дахиад гэртээ сайн хайж үзье. Яана алга болцсон бол дотор нь миний хамаг мөнгө карт бүгдээр. Би хальт зайлж байгаа. Тэгээд цайгаа уух гэж байна. Хар кофе. Тэгээд талах, бүхлүүрийн талах. Тэгээд лир байна. Том хүүхдийнх юм шиг байна. Гэтэ нэг эрэгтэй хүн гараад ирсэн юм уу? Аа. Өнөөдөр хамт ажиллах. Гэтэ англиар ярьдаггүй болохоор надад аймар хэцүү юм аа ярих гэхээр. Би л испани хэл суръя гэж бодож байна. Одоо дахиад надтай хамт ажиллах дууч орж ирнэ. Би нөгөө нэг аймар дуулдаг гэж ярьсан тэр. Oh my love. Come on, send me, send me. Би та нарт юу хийж байгаа вэ? Би ингээ WhatsApp дээр авдаг за юу. Backing tracks тийм. WhatsApp дээр аваад тэнгуүтээ нэг нэгээр нь ингээд одоо ийм mobile sheet гэдэг ингээд ер нь бол musician үүд энд ажилладаг musician үүд аягүй ашигладаг тийм application байдаг байхгүй юу. Тэгээ тэр нь бүгднийг ингээд суулгаад ингээд хийгээд тэгээ энэ табнасаа ингээд backing track-уудаа тавьдаг. Хэрвээ одоо нөгөө нэг их хүнтэй авдаггүй буудлуудад хэрвээ очиж ажиллахаар болох юм бол тэг тэгж ажилладаг. Англи ярьдаг болохоор надад аймар ядаргаад. Ah, Chino and Nacho and the Yankee. Chino is Isop. Аа. I Need to come. The name this song. All of Me, John All of Me. Legend. Ah, okay. I'm gonna show you one. Шинэ хүн орж ирэх надад нэг төрлийн тийм нөгөө нэг талаараа айгүй гоё сонирхолтой санагддаг. Компанид ингээд шинэ хүн орж ирэх надад нэг талаараа айгүй дажгүй санагддаг за юу, гоё санагддаг. Нөгөө талдаа надад ингээд нэмж ажил нэмэгдээд идэх байхгүй юу? Тэгээ тэр хүмүүс маань ажлаа мэдэхгүй, тэгээд ихэнх дандаа шинэ хүн ингээд над дээр ирдэг. Тэгээд яг тэднийгээ бодох юм бол надад айгүй ядаргаатай. Жишээ нь энэ одоо гадаад Куба, одоо Колумб улсын хүмүүс чинь уг нь л өөрсдөө WhatsApp, Telegram энэ ашигладаг байгаа штэ тий. Тэгээд одоо ингээд дуунуудынхаа фонограмм над руу ингээд явуулчихаад ингээд явуулж чадахгүй. Тэгээд хамт байгаад ийм ийм аппликейшнээс ингэж ингэж татаад ингээд ингээд явуул гэдэг. Би ингээд нэг шинэ дуучинтай ажиллахаар бол миний өдрийн нэг 2 3 цаг бол 3 цаг бол зоолттой явдаг. Тэгээд өнөөдөр би нэлээн стресстэд ингээд уур хүрээд гэнэт бүр ингээд дотроос ингээд уур хар хүрээд тэгээд миний нүүрний нөрөө гаг болж байна. Яа, ямар тач тийм байдаг. Жоохон ядраад байна. Би ингээд хоол унд бага идээд байгаа болохоор тэгж байгаа юм болов уу? Тийм турах хэрэгтэй болохоор. Турах гэдэг нь. Биологийн насаараа би чинь аймар юу яачих юм бол болохгүй шүү дээ гэж бодогдоод. Биологийн насаа би аймар залуу байхыг айгүй хичээж байна. Тийм. Болохгүй явахгүй чи. Шинэчлэлсээрээ. Өнөөдөр 3 дуучин явна. Зөвхөн 3 дуучин явна. Ерөөсөө инструмент одоо нөгөө нэг гитар ч юм уу янз бүрийн тийм тоглох хүн явахгүй. Зүгээр л дуучид явах өдөр. I don't know. I don't know what I need to do. Oh my gosh, my хөл бүр аймар өвчтэй шүү дээ. Энэ би бүр ингээд яаж байгаад сурч байгаа хаа тий. Би намайг дуудаж байна. Mimi? Oh my gosh! Can I look? No, Show? not right now. No. No.